Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2025 оны 6 дугаар сарын 19-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын 2024 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл, засгийн газрын 2024 оны санхүүгийн нэгтгэсэн тайлан болон Монгол Улсын 2024 оны төсвийн гүйцэтгэл батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн нэгд хэлэлцүүлгийг Улсын хурлын чуулганы 2025 оны 6 дугаар сарын 24-ний өдрийн нэгдсэн хуралдаанаар хийж хоёр дахь хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн зарлагын тэмдэгт хороо болон Улсын хурлын байнгын ороонд шилжүүлсэн. Төсвийн зарлагын тэмдэгт хороо Монгол Улсын хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 74-р зүйлийн 74-ийн 2 дахь заалтын дагуу 2025 оны 7 дугаар сарын 2-ны өдрийн хуралдаанаараа Монгол Улсын 2024 оны төсвийн гүйцэтгэл болон Улсын хурлын байнгын ороодоос ирүүлсэн санал дүгнэлтийг хэлэлцэн нэгтгэж та бүхэнд танилцуулж байна. Үндэсний аудитын газраас төсвийн тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8.12-т заасны дагуу Монгол Улсын 2024 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл, засгийн газрын санхүүгийн нэгтгэсэн тайланд аудит хийж Улсын хурлд дүгнэлтэд хүргүүлсэн байна. Монгол Улсын 2024 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэлд хийсэн аудитын дүгнэлтэнд нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн нийт орлого ба тусламжийн дүн өмнөх оноос 27.4% өсөж 29,670 тэрбум төгрөг. Нийт зарлага ба цэвэр зээлийн дүн 35.9% өсөж 30,591 тэрбум төгрөг. Нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл 920.3 тэрбум төгрөгийн алдагдaltaй байна гэсэн дүгнжээ. Түүнчлэн 2024 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл нь төсвийн тухай хууль болон төсвийн тогтвортой байдлын тухай хууль заасан тусгай шаардлагыг хангасан боловч 2024 оны төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахтай холбоотойгоор төсвийн хүрээний мэдээлэл дахин өөрчлөлт оруулж байгаа нь төсвийн тогтвортой байдлын зарчим алдагдаж байгаад анхаарлаа хандуулах, мөн төсвөлтийн шаардлага хангаагүй төсөл, арга хэмжээг улсын төсвийн хөрөнгө оруулалтын төлөвлөгөөнд тусгаж батлах зөрчил давтагдж байгаа тул төсвийн төсөлд шаардлага хангаагүй арга хэмжээг санал хүргүүлсэн, өргөн барьсан, баталсан тохиолдолд хариуцлага тооцох эрх зүйн орчныг сайжруулах, улсын төсвийн хөрөнгө оруулалтын аудитаар өмнө жилүүдэд улсын хурал төлөвлөсөн, засгийн газарт зөвлөсөн асуудал шинжилгээ хийж, улсын төсвийн хөрөнгө оруулалтыг дунд хугацаанд төлөвлөхгүй орхигдож буй тогтолцооны алдааг залруулах тодорхой шийдвэр гаргах зэрэг зөвлөмжийг улсын хуралд хүргүүлсэн байна. Мөн төсвийн тогтвортой байдлын зөвлөлөөс төсвийн тогтвортой байдлын тухай хуульд заасны дагуу гаргасан Монгол Улсын нэгдсэн төсвийн 2024 оны гүйцэтгэлийн дүгнэлтэнд гадаадын хөрөнгө оруулалт, зээл тусламжаар гүйцэтгэх төсөл, арга хэмжээний төлөвлөлт, гүйцэтгэл, үр нөлөө, иргэн төлөлтийг олон нийтэд нээлттэй хэлэлцүүлж нөхцөл байдлыг үнэлэх, мөн гадаадын хөрөнгө оруулалт, зээл тусламжийн тоо хэмжээтэй нэмэгдсэн холбоотой зээлийн зардал өсөж байгааг анхаарах, төсвийн тухай хуулийн 70 дугаар зүйл заасан хариуцлагын зохицуултыг бодитоор хэрэгжүүлдэг байх. Төсвийг үр ашиггүй зарцуулсан үндэсний аудитын газрын аудитээр өгсөн зөвлөмж, шаардлагыг биелүүлээгүй, зөрчлөө арилгаагүй төсвийн заригчдыг албан тушаалаас нь чөлөөлөх үндэслэл болох эрх зүйн орчныг боловсронгуй олгох шаардлагатай байгааг онцлсан байна. Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 74-р зүйлийн 74-ийн 2 заасны дагуу Улсын хурлын байнгын хороод 2025 оны 6 дугаар сарын 30, 7 дугаар сарын 1-ний өдрүүдэд Монгол Улсын 2024 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэлийн хэлэлцүүлгийг явуулж дараах санал дүгнэлтийг ирүүлснийг танилцуулж байна. 1. Аж үйлдвэржилтийн бодлогын байнгын хорооны хуралдаанаар Улсын хурлын гишүүн Д. Батбаяр малын гоц халдвар түвшний зардлын ангилал, хөнгөн үйлдвэрлэлийн төсөл, засгийн газрын өр өгөөжийн талаар Улсын хурлын гишүүн Ловсон Жамц төсвийн бодлого, төлөвлөгөөний зорилт, шалгуурын хэрэгжилт, Улсын хурлын гишүүн очроод төрийн байгууллагын бүтэц чигүүргийн уялдаа, зардлын шинжилэл, аудитын дүгнэлтийн хэрэгжилтийн талаар Улсын хурлын гишүүн Пүрэв Даваа татврын зөрчил, мөнгө угаах, татврын өрийн зохицуултын талаар тус санал хэллээ. Аюулгүй байдал, гадаад бодлогын байнгын орооны хуралдаанаар Улсын хурлын гишүүн Хос Баяр, элчин сайдын яамны барилга, зэвсэгт хүчний сан, Өвөрхангай цэргийн ангийн хөрөнгө оруулалтын талаар Улсын хурлын гишүүн Бат Сүмбэрл, онцгой байдлын техник, албан агчдын нөхцөл байдал, дипломат байгууллагын зардал, хяналтын хэрэгжилт, Улсын хурлын гишүүн Эрдэнэ бол
төрийн шийдвэр гаргалтын үе шатанд мэдээллийн нэгдсэн санг эргэлтэнд оруулж шийдвэр гаргалтыг эрэмблэх, үндэсний аудитын газар төрийн шийдвэр гаргалтын үнэлгээг хийх төсөөтэй аргын судалгааг боловсруулж эрэмблэх, загварчлал хийх шаардлагатай талаар улсын хурлын гишүүн тэмүүлэн гадаад харилцааны яамны зарлагын гүйцэтгэл, зөрүүгийн шалтгаан, алдааг засгарах хэмжээ, улсын хурлын гишүүн анар татварын зөрчил, төсвийн тодтгол, төсвийн тодтголын ачааллын талаар асуулт асууж санал гаргасан. Байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны хуралдаанаар улсын хурлын гишүүн Батэрд нь үндэсний аудитын газрын бодлогын түвшинд ажиллах хэрэгцсэн орчныг бүрдүүлэх, аудитын дүгнэлтэд зөрчлийг зөв нэгтгэн тусгах, бодлогын шийдэл тулгуурласан санал дүгнэлт боловсруулах шаардлагын талаар улсын хурлын гишүүн Наранбаатар төсвийн зөрчил, хариуцлагын асуудал болон зарцуулаагүй төсвийн үлдэгдлийг хэрхэн шийдвэрлэх талаар асуулт асууж санал гаргасан. Боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын байнгын хорооны хуралдаанаар улсын хурлын гишүүн Саран Чулуун Ихтэй сургуулийн тогтмол зардлыг бууруулах нь багш ажилчдын цалин, сургалтын чанарт сөргөөр нөлөөлж буг онцолж өөр хувилбар байгаа эсэх. Улсын хурлын гишүүн иргэдэл боловсрол, соёлын салбарын төсвийн хэмнэлтийн шалтгаан, бодит хэрэгцээнд нийцж буй эсэх талаар асуулт асууж санал гаргасан. Ёс зүйн байнгын хорооны хуралдаанаар улсын хурлын гишүүн Очирбат батлагдсан төсвийг байнга тодтогод байгаа нь хуультай зөрчилдөх хэсэг, татварын өр, зарлагын өсөлт ба иргэдийн орлогын харьцаа, аудитын байгууллагын үйл ажиллагаанд үзүүлэх улс төрийн талаар улсын хурлын гишүүн иргэдэл төрийн албаны зүйлийн зардлын хэмнэлт, гүйцэтгэгээгүй ажлын нийцлийн аудит, хариуцлага, ирээдүйн төлөвлөлтийн үндэслэлийн талаар асуулт асууж санал гаргасан. Инновац цахим бодлогын байнгын хороо Монгол улсын 2024 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэлтэй холбоотой санал дүгнэлт гаргаагүй болно. Нийгмийн бодлогын байнгын хорооны хуралдаанаар улсын хурлын гишүүн Ариун Зяа хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны хэрэгжээгүй хөдөлмөр эрхтдийг дэмжих сангийн үр авлагын талаар улсын хурлын гишүүн Эрдэнэбат орон нутгийн эмнэлгийн тоног төхөөрөмж, тендерийн асуудал, авлагын барагдуулалтын талаар улсын хурлын гишүүн Баярмаа Хавдар судлалын үндэсний төв 2 төслийн хэрэгжил, тоног төхөөрөмжийн санхүүжилтийг хассан талаар улсын хурлын гишүүн Батэрд нь аудитын зөвлөмжийн хэрэгжилт, арга хэмжээний талаар улсын хурлын гишүүн Саран Чулуун гадаад дэх хөдөлмөр халамжийн байгууллагын байдал, холбогдох институтын үйл ажиллагааны талаар улсын хурлын гишүүн Үүрийн туяа хэрэгжээгүй 29 төсөл аудитын дүгнэлтийн агуулгыг талаар улсын хурлын гишүүн Баясан Баян Улгийн аймгийн эрүүл мэндийн салбарын гүйцэтгэл, даатгалын сангийн өрийн асуудлын талаар улсын хурлын гишүүн их наасан эдис эргэтэн шилжүүлэн суулгах болон эрүүл мэндийг дэмжих сангийн гүйцэтгэлийн талаар асуулт асууж санал гаргасан. Төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанаар улсын хурлын гишүүн Болормаа төсвийн гүйцэтгэлийг зөвхөн 100% зарцуулалтаар бос бүтээмж, ажлын чанараар нь үнэлэх, хэмнэлт хийсэн байгууллагыг урамшуулах, хэмнэлтийн тогтолцоог бий болгох талаар улсын хурлын гишүүн Сандаг Очир аудитор илэрсэн алдаа зөрчлийг нарийн ангилан тайлбарлаж олон нийтэд зөв ойлголт өгөх нь чухал бөгөөд нэгтлэн бат хүртгэлийг залруулж болох зөрчил, санхүүгийн сахилга батгүй байдал, гэмт хэргийн шинжтэй зөрчлүүдийг ялгаж мэдээлэх талаар санал гаргасан. Төсвийн байнгын хорооны хуралдаанаар улсын хурлын гишүүн Даваагийн Цогтбаатар гадаад зээл тусламжаар хэрэгжиж буй төсөл, төрийн өмчт компани, төрийн банкны үйл ажиллагаа, аудитын зөрчлийг тодруулсан бол улсын хурлын гишүүн Ганбаатар гадаад зээл мөнгөн урсгалын төлөвлөлтийн талаар улсын хурлын гишүүн Мөнх Соёл төсвийн хөрөнгө оруулалтын хөрөнгийн зарцуулалт, зөрчлийг арилгах талаар засгийн газар төсвийн ерөнхийлөн захирагчдад анхаарах, улсын хурлын гишүүн Даваа Сүрэн хариуцлага, сахилгыг сайжруулах, гүйцэтгэлийн хилцүүлгийг үргэлжлүүлэх хугацааг сунгах талаар санал гаргасан. Хууль зүйн байнгын хорооны хуралдаанаар улсын хурлын гишүүн Эрдэнэбат аудитын дүгнэлт, зөвлөмжөд хэрэглэгдэж буй анхаарах гэх нэр томьёо эрх зүйн болон бодлогын агуулгаар зайлшгүй дагж мөрдөх шаардлагатай зөрчил, дутагдлыг илэрхийлж байгаа эсэх талаар хууль сахиулах болон шудраг ёсыг хангах чиг үүрэгтэй байгууллагын төсөв, хүний нөөц дээр сомготголын бодлого хэрхэн тусгагдсан талаар асуулт асууж хариулт авсан болно.
Эдийн засгийн байнгын хорооны хуралдаанаар Улсын хурлын гишүүн Саранзан болд шинжлэх ухааны цогцлборын гүйцэтгэл, барилга хот байгуулалтын салбар дэх аудитын зөрчил, Улсын хурлын гишүүн Мантга аж ахуйн нэгжийн орлогын албан татвар, нэмэгдсэн өртгийн албан татврын хамаарлыг хэрхэн бууруулах, аудитын дүгнэлтэнд дурдгдсан төсвийн зөрчил болон хяналт хариуцлага, өртгийн ялгаа, зардлын үр ашигын дүн шинжилгээний талаар Улсын хурлын гишүүн Жаргалан орон нутгийн үнд цаас, Улсын хурлын гишүүн Алдарч Явхлан мега төслийн хэрэгжилт, цахилгааны үн, олимпийн зардлын талаар асууж санал хэлсэн. Улсын хурлын гишүүн Эрдэнэбат Татаас 20 минутын хотын худалдан авалт, уул уурхай хөдөлмөр аюулгүй байдлын талаар Улсын хурлын гишүүн Батчмаг улсын орон нутгийн төсвийн гүйцэтгэлийг хамттан хилцэх, Улсын хурлын гишүүн Лувсан Жамс хөтөлмөрийн үр дүн, гүйцэтгэлийн тайдагналын чанарыг сайжруулах саналуудыг гаргасан болно. Төсвийн зарлагын хяналтын дэд хорооны хуралдаанаар Улсын хурлын гишүүн Батболд аудитын зөрчилтэй дүгнэлт гаргасан байгаа төсвийн ерөнхийлөн захирагч нарт хариуцлага тооцох талаар гадаадын зээл тусламжийн хөрөнгө ашиглалтыг сайжруулахад гаргалгаа гаргаж гэрээний нөхцөлийг сайжруулах талаар Улсын хурлын гишүүн Батчаргал төсвийн хууль тогтоомжийг боловсронгуй болгоход анхаарах, төсвийн гүйцэтгэлийг хагас жил тутамд хяндаг тогтолцоог бүрдүүлэх, давагдшгүй хүчин зүйлээс шалтгаалаад төсвийн хүрээгээ хөндөж төсвийн тодтгол хийдэг асуудал үүсэж байгаа тул эрх зүйн орчныг сайжруулах, төсвийн захирагч нарын боловсрал доктортой байхад анхаарч програм хангамжийг сайжруулах, хөрөнгө оруулалтын бэлтгэл ажлыг хангах бүтцийг бий болгох талаар Улсын хурлын гишүүн Даваагийн Цогтбаатар улсын төсвийн орлого бол иргэд аж ахуйн нэгжийн татврын орлого тул төсөв батлахдаа иргэдээс санал авах ажлыг зохион байгуулах, төсвийн ерөнхийлөн захирагч нар төсвийн зарцуулалтын зөрчил гаргасан тохиолдолд хариуцлага тооцох, орон нутгийн төсөв, онцгойлон нийслэлийн төсвийг хянах талаар Улсын хурлын гишүүн Бүрвдаа аудитын байгууллагын дүгнэлтээр төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах хуулийг зөрчсөн 161.6 тэрбум төгрөг, харьяа байгууллагын төсвийг санхүүжүүлсэн 150 тэрбум төгрөг, 5-7 ноогдол ашигын хуваарлаагүй 108 тэрбум төгрөг, шилэн дансны тухай хуулийн хангалтгүй хэрэгжүүлсэн зөрчлийн талаар Улсын хурлын гишүүн Баясан эрүүл мэндийн салбарт он дамжсан үр төлбөрийг хэрхэн шийдэж байгаа талаар Баян Хөлгийн аймгийн нэгдсэн эмнэлгийн хүлээн авч үйл ажиллагааг эрхлүүлэх талаар Их хурлын гишүүн Улсын хурлын гишүүн Батбаяр төсвийн хөрөнгөөр хэрэгжиж байгаа 14 мега төслийн 2024 оны гүйцэтгэлийн талаар төсөвтэй холбоотой бүх мэдээллийг нэг системээр хадгалах, түүнийг аудитын байгууллага хянах, төсвийн гүйцэтгэлийн тоон мэдээллийг нэг стандартад оруулах, баруун бүрэн сумын гүүрний бүтээн байгуулалтын ажлын санхүүжилт хяналтын талаар асуулт асууж хариулт авлаа. Улсын төсвийн зардлуудын эдийн засгийн ангилал болон улсын стандартын дагуу олон улсын валютын сангийн GFS-ээр хийгдэж байгаа боловч төсвийн урсгал зардлын ангилал бусдаар гүйцэтгүүлсэн ажил үйлсгийн төлбөр хураамжид хамаарах задаргааг илүү оновчтой тодорхой болгох шаардлагатай байна. Тодорхойлбол Монгол улсын 2023 болон 2024 оны төсвийн гүйцэтгэл дэх бусдаар гүйцэтгүүлсэн ажил үйлсгийн төлбөр хураамжийг харьцуулсан мэдээллийг харахад ерөнхий дүнгээр 2023 онд 1.1 их найт төгрөг байсан бол 2024 онд 149 их найт болж 38%-аар өссөн байна. Нийгэм эдийн засгийн үр нөлөөг харгалзаж төсвийн гүйцэтгэлийг үнэлэх буюу хуваарлсан төсвөө зориултын дагуу үр ашигтай зарцуулж чадаж байгаа эсэхэд үнэлт дүгнэлт өгөх ёстой. Үүний тулд гүйцэтгэлийн үр дүн үнэлэх үзүүлэлтийг зөв тодорхойлж улс орны хөгжлийг бодит хэмжүүрээр нь дүгнэх нь цаашдын зорилтод эрэмблэхэд ач тустай юм а. Одоогийн мөрдөж байгаа гүйцэтгэлийн үр дүнгийн талаарх чанарын болон тоо хэмжээний үзүүлэлтийн суурь төвшин, хэмжих нэгжийг өөр өөрөөр тогтоосон байгаад цаашд анхаарах шаардлагатай байна. Нөгөөтэйгүр төсвөө зориултын дагуу үр ашигтай зарцуулж байгаа эсэхэд тавих хяналтын тогтолцоог сайжруулах, хязгаарлагдмал нөөц бололцоог үр ашигтай зарцуулахын тулд төсвийн гүйцэтгэлийн хяналтыг эрсдэл суурилсан байх зарчмыг тууштай баримтлан нэвтрүүлэх, төрийн хяналт шалгалт хэрэгжүүлдэг байгууллагуудын мэдээллийн сан бүрдүүлэх, мэдээлэл солилцоо, эрсдлийн үнэлгээг нийтлэг стандарттай болгох зэрэг асуудлуудыг шийдвэрлэх мөн шаардлагатай байна.
Үндсэн хууль заасан ёсоор Монгол улсын нэгдсэн төсвийн гүйцэтгэлийн тайлан батлах нь их хурлын онцгой бүрэн эрхэд хамаарх билээ. Энэхүү бүрэн эрхээ хангалттай бүрэн хэрэгжүүлэхийн тулд юуны дөрөнд улсын нэгдсэн төсвийн гүйцэтгэлийн тайлан хилцэх цаглбарын хугацааг нэмэгдүүлж, улсын их хурлын гишүүдийг нэмэлт мэдээлэл, тайлбар авах, сонгогчдын саналыг сонсох боломжийг бүрдүүлэх чиглэсэн эрх зүйн зохицуултыг боловсруулангуй болгох зайлшгүй шаардлага байгааг онцлон тэмдэглэмээр байна. Жишээлбэл Монгол улсын 2024 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл, засгийн газрын 2024 оны санхүүгийн нэгтгэсэн тайлан, Монголын үндэсний аудитын газрын тайлан, төсвийн доктортой байдлын зөвлөлийн дүгнэлт зэрэг 600 гаруй хуудас баримт бичгүүдийг энэ 6 дугаар сарын 19-ний өдөр хүлээн авсан ба үүнийг 10 хүрэхгүй хоногт уншин судлах, харьцуулт хийх, нэмэлт мэдээлэл авах, иргэдийн санал хүсэлтийг авах боломжгүй байгаа нь тодорхой байна. Иймээс улсын нэгдсэн төсвийн гүйцэтгэлийн тайлан хилцэх цаглбарт өөрчлөлт оруулах шаардлагатай байна. Жишээлбэл улсын төсвийг батлахдаа засгийн газарт төсвийн ил тод хариуцлагатай байх зарчим нийцүүлэн бүх шатны төсвийн ерөнхийлөн захирагчдын төсвийн сахилга бат хариуцлага дэвшлүүлэх, аудитын шалгалтаар илэрсэн аливаа зөрчлийн шинжтэй асуудалд хариуцлага тооцож, холбогдох хуульд нийцүүлэн хийдэл зөрчлийг арилгуулах зэрэг арга хэмжээг авахар заасан байдаг. Гэтэл хувийн хвшлийн байгууллага иргэдэд тавьсан актын биелэлт бараг 90% байхад үндэсний аудитын газраас илрүүлсэн зөрчил тавьсан акт албан шаардлагын 50 орчим хувь нь биелэгдэхгүй байхад анхаарч хариуцлага тооцож ил тод мэдээлж байхыг шаардлагатай байна. Үүний тулд төсвийн тухай хуулийн 70 дугаар зүйл заасан хариуцлагын зохицуултыг бодитоор хэрэгжүүлдэг байх. Төсвийг үр ашиггүй зарцуулсан, үндэсний аудитын газрын аудитаар өгсөн зөвлөмж шаардлагыг биелүүлээгүй, зөрчлөө арилгаагүй, төсвийн захирагчдыг албан тушаалаас нь огцруулах хуулийн заалтыг хэрэгжүүлэх шаардлагатай байна. Тухайн жилийн засгийн газар аливаа хөтөлбөр хэрэгжүүлэх тусгаалan жил болгон зарласан бол хэрэгжилтийн тайлан хагас жил тутамд ирүүлдэг байх шаардлагатай байна. Жишээлбэл 2024 онд бүсчилсэн хөгжлийг дэмжих жил болгон зарласан. Мөн гадаадын хөрөнгө оруулалт, зээл тусламжаар гүйцэтгэх төсөл, арга хэмжээний төлөвлөлт, гүйцэтгэл, үр нөлөө, иргэн төлөлтийн талаар ил тод мэдээлэх, нөхцөл байдалд үнэлгээ хийхийн цацуу, гадаадын хөрөнгө оруулалт, зээл тусламжийн тоо, хэмжээ нэмэгдсэнтэй холбоотой зээлийн зардал өсөж байгааг анхаарах шаардлагатай байна. Төсвийн зарлагын хяналтыг сайжруулах зорилгоор сангийн яам бүх шатны төсвийн захиран зарцуулагчдын санхүүгийн тайлан бүртгэл талаас нь нэгтгэдэг ба төсвийн гүйцэтгэлийг хүрсэн үр дүнгээр нь тайлагнадаг болох асуудлыг судалж тодорхой арга хэмжээ авах. Мөн төсвийн гүйцэтгэлийн тайланд төсвийн тодтолцоолоор хүрсэн үр дүнгээ тайлагнаж ирүүлэх зэрэг шаардлагатай явах. Үүнд нийцүүлэн дотоодын аудитын тухай хууль эрх зүйн орчныг боловсронгуй болгож, байгууллагын дотоод аудит хяналт шалгалтыг сайжруулах, төсвийн гүйцэтгэлийн тайлан бэлтгэх журамд өөрчлөлт оруулах хэрэгтэй байна. 2023 оны төсвийн тухай хууль баталсантай холбогдуулан гарсан улсын их хурлын холбогдох хууль тогтоолын хэрэгжилтийг хангах шаардлагатай байна. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын 2024 оны төсвийн гүйцэтгэл батлах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслийн 2 дахь хилцүүлгийг явуулсан талаарх төсвийн зарлагын хяналтын дэд хорооны санал дүгнэлтийг хилцэн тогтоолын төслийг баталж өгнө. Анхаарал хандуулсанд баярлалаа.